Үш. Өө ахаа. Яаж байна чи? Үгүй ахаа, энэ дуу тавьж би зурчлаа нэг. Юу яриад байгаа юм чи? Одоо яах юм шүү. Улаанбаатар хотын замын хөдөлгөөнд оролцож байгаа 10 автомашин тутмын ердөө нэг нь тээврийн хэрэгслийн даатгалтай байдаг юм байна. Гэтэл санаатай болон санаандгүй тохиолдолд хүмүүсийн машин байнга хохирж байдаг. Ийм учраас жолооч нараа бүгдийн даатгал хамрагдаарай гээд энэхүү пранкийг хийж байна. Типи топ пранк үзүүлж байна. Байна. Аа, сайн байна уу? А та хаана байгаа юм бол? Аа, харин ахаа, би харин нэг жоохон асуудал гаргачлаа машин дээр чи. Та хүрээд ирэх үү? Би яг машины чи хажууд зогсож байна. Оо, харин их чи харин би ингээ хойш ухрах чаа. Энэ таны машин юм уу? Тийм. Энэ хойш ухрах чаа чи ингээ зураачлаа. Харин тийм ээ, миний буруу. Тийм том за юу. Харин тийм ээ. Тэгээ би одоо ядж яхад одоо тэгээ залгахаа больдог ч юм уу, зугтах юм уу гэж бодож залгалаа. Хүний машин ч одоо. Тохиролцох уу чи яах вэ? Би их чээр дуутай явж байгаад шүргэчихлээ. Яах вэ? Энэ талд нь гээ шүргэчихлээ чи. Оо. Харин дуугаа тийш тавьчихсан. Яах вэ? Энэ бүр ингээд өмм орчихлоо. Оо, бүр чи бүр хонхойлоо. Харин тийм ээ. Нэг туу гарын урд талын дугуйны дээд туу гарангийн юм дээр шүргээ асцсан. Дугуйгаар. Би энд нь тохироод мөнгийг аваад үлдээе л та. Би одоо энийг юу яа. Тэгээ тэгээ чи мөнгө ингэс өгч. Би бас яараад байна. Яг энэ хэсгийг нь будагдгүй гэж байна. Энэ Тийм үү? хэсгийг будахгүй карданы бүтнээр нь будна. Та даатгал тийм үү? Даатгал байгаа мó гэж байна. Ийшээ гаражаас гарч яах чилээ. Ямар амар Харин зин хахад хэд хэдэн болох вэ? Юу хэдэн төгрөг болох гэж наадах чинь. Та битгий би дүн дутсан байгаа. Та даатгал тийм хаа? Даатгал байгаа ах уу мэдэхгүй байна. Миний даатгал ч хамаагүй. Тийм үү? Чиний л даатгал. Би чи энэ мандалтаа одоо хүн гараад ирээд гэсэн. Мандалтай чи та ха тэгээ ингээ гараж тавьчихдаг та. Та тэгээд ингээ машинаа ингээд ингээд тавьчих юм аа. Айгу зайгүй юм аа би. Энэ машин тавьдаг зогсоол муу юм уу ер нь? Энэ машин тэгээд ингээд бас жоохон шахчихгүй. Ээ чи харалтай шахацсан л бол энэ бид нар бүгдэн дээрээ нэг нэг л байгаа. Би тэгээ сайн мэдэхгүй. Энэ гэхдээ энэ ийм байсан юм уу? Эсвэл өөрөө ийм байсан байж болох л юм байна. Би бол бас камера мамер шүүх үү? Би зөв хайлтал ингээд ийм болгочлоо гэж бодсон. Аа, би та харцсан. Тип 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 тип. Харин юу ч энэ машина яагаад энэ тавьчихж байгаа юм бэ? Юу гэсэн үг юм бэ? Энэ тавьдаг штэ. Юу гэж энэ машин ингэж хаал ингэж тавьж болохгүй штэ энэ чинь. Үгүй хаанаас зүрх гэж байгаа шүргэж. Үгүй ийшээ ухрах гэж байгаа л ингээд шүргчлээ. Үгүй энд машинаар тавьдаг штэ. Юу яриад байгаа юм? Даатгалтай юм уу? Байгаа. Ямар даатгалтай? Чи даатгалтай. Даатгалаа би дуудсан мандал даатгал наадах чи одоо гараад ирнэ. Миний даатгалтай байх чамд ямар. Үгүй зүгээр энэ даатгалтай дуудсан. Аль даатгалтай тийм. Чи яагаад миний машиныг шүргэж байгаа вэ? Үгүй уурлаагүй шүү дээ. Энэ машинаа гэхдээ ингэж тавьж болохгүй шүү дээ өөрөө. Энэ чинь гэхдээ би энэ чи өмнө ийм байсан юм уу? Ийм болчихсон юм уу? Би сая Юу яриа солиороод байгаа юм наа чи яагаад ч үгүй байсан юм бэ? Чиний өөр чи машин хаана байгаа? Тийм урагшаа тавьсан байгаа. Тий аваад ир. Машинаа наашаа аваад ир. Яг ч. Цагдаа дуудчих. Жолоочийн хариуцлагын даатгал матгал байгаа юм өөрт чинь. Чамд байгаа мó? Байгаа. Чамд байгаа чинь надад чухал байна. Надад байгаа Байлгүй яа тий. Байлгүй яа тий. Би тэгээд даатгалгүй юм машин унаад явдаггүй. Яагаад уурлаад байгаа юм? Чи надаас яагаад ингэж асуугаад байгаа юм? Юу яриад байгаа? За уучлаарай тоглосон юм а. тэнд нууц камер байгаа шүү. Ямар сонин бэ? Мандал даатгал болон TB Top-ийн хамтарсан пранк байлаа. Юу гэж ингэж өрдөс чи уурлаа. За энэ Яа. Энэ мандал даатгалын энэ даатгал 20% эрхийн бичиг танд бэлэглэж байна. За уурлуулсан бол ёстой уучлаарай. Баярлалаа. Зүгээр энэ стикер ингээ хуулах шүү. За ингээ аваа ичиж байгаа шүү нэг чинь. За бас одоо танай гарч ирсэн найз чинь бас сая хуйвалдсан байдаг. Аа, би та харцсан. Тип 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 тип. За баярлалаа. За. Зүгээр зүгээр. Тэгээ штэ хөдөлсөн бүү. За унадаг дугуйтай явж байхад хажуу талын жоохон зураа ичлээ. Энэ тийм. Тэгээ арилахгүй нү? Арилахгүй нэг чи яг уу. Ингээд болдго. Та битгий өрөөрэй чи. Та танд даатгал байгаа юу? Даатгал байгаа. Би ингээд дугуйтай явж байхад ингээд жоохон шүргсэн. Гэхдээ энэ минийхэн өмнө юм байсан болов уу? Үгүй өмнө юм байгаагүй юм. Та чи битгий гарч өрөөрэй нэг би нэг хүн дуудсан байгаа. Чи тэгээ ямар болгоомж. Харин тийм ээ. За их битгий өрөөрэй. Би хүн дуудсан байгаа. Хүнээ харуулж байгаа. Байж би зүгээр. Та битгий өрөөд л та чи. Энэ гэхдээ өөрөө юм байгаагүй юу? Аа? Ийм байгаагүй. Яагаад ч ийм байгаагүй. Энэ машины зураг нь надад байгаа. За хараа. Энэ ихтэй өөрөө юм байсан. Доотлол мотлол зурчихсан байгаа юм шүү. Доотлол гэж чи согтуу байгаа юм уу? Үгүй. Та албан журмын даатгалтай юу? Даатгал байна. Хаана даатгалтай? За зургийг харч, зургийг эхлээ харч. Та зүгээр биш л энэ да. Даатгалаа дуудаа цагдаа дуудан дагуу. Зүгээр энэ дээр тохирчдох уу? Үгүй ээ, хууль журмынхаа дагуу л юм. Энэ өөрөө чи машин муу юм уу энэ? Аа. За. Өөрөө юм сэвтэй байсан юм биш үү? Аа, за. За, нөгөө мандал даатгал болон TP top хамтарсан пранк байлаа.. Тийм байгаа. Тийм. Би шүү дээ өөрийг чинь даатгалын хүн гэж бодохоор бүр айлаа шүү дээ. Би дараагийн пранкер болохоор одоо энэ ажлынхаа ахыг одоо пранклна. Өнөөдөр нэг юм машин унаж ирсэн байгаа. Бано. Хаана байгаа хаа? Үгүй би ажлын доор сая нөгөө зурганд явж байгаад ирсэн чинь сая таны нэг машин нэг гараад шүргэчихлээ. Нөгөө өглөө унаж ирсэн машины чинь нэг хүн шүргэчихлээ. Үгүй байхгүй би сая ингээ ардаас нь хөөгөөд зугтаачихлаа. Юу яриад байгаа юм бэ чи? За би гарлаа. Хурдлаарай бай. Ингээ ороод ирж сая нэг гар бичээ шүргэчихэнгүүт яваад ирлээ. Ардаас нь зөндөө хөөлөө. Байхгүй. Шаач. Харин тий би нэг зүүн приус унс нэг гар өсдөг хөөс байхгүй тийш яваад өглөө. Тий. Би сая нэр нэг зурагнаас буугаад яг ирсэн чинь шүргээл би тэгэл хүү хай гэхэн дуд үлийн ухраал ингээл Одоо ч хүний биш шүү дээ. Тэгээ биш юм уу? Ямар юмнаар байхгүй шүү дээ. Яах вэ? Хаанаас авсан тэр? Ингээл хинчээс ухарж байгаа юм болоод ингээл гарсан тэгээ. Чи дугаар муугарын авчаач. Дугаарыг би харах гэсэн амжсан шүү дээ. Авчаагүй шүү дээ. Ээ та яагаад байгаа юм? Энэ арилахгүй юу? Арилах наа чи одоо бүр шаа орцсон байхгүй ингээ. Ухарсан биш үү? Ухарсан биш. Чи таарсан ямар арчаагүй юм бэ? Харин би бүр барьж авсан чи бүр өмнө баригдсан байна. Цагдаа дуудах. Тийм. Харин тийм ээ. Тэг чин зах тэр мөгтлөх тэнд бас юм чийд. Юу шаа? Пранк. Стикер наац юм аа. Өөрсдөө шаа. Наалтал гэсэн мэт. Болоо өөрсдөө бүр идэг болсон юм боо. За өөртөө чинь тэр нэг нууц камер байгаа. TP top-ын пранк төртлөө. За буцаад тасалцгаа гэж. Тасраач нэвтрүүлэг байсан. Яа. Камер чинь тэр машин дотроос Ярих гэсэн их надад боломж олгодоггүй уцаар яриад. Тогс яхаа. Энэ мандал даатгал болон TP top-ын хамтарсан юм пранк байлаа хаа. Тэнд одоо ингээд нууц дорн. Тэнд нууц дорн байна хаа. Тий. Энэ зурагдаагүй юм байгаа юм. Энэ стикер байгаа юм хаа. Наалддаг. Одоо тэгээ яг юу болоод энийг надад бэлгэлж байгаа уу? За тэгээ би яах юм даатгал маатгалаа дуудах хэрэгтэй юм уу? Үгүй. Ингээ хуулаа аваа ичиж байгаа ихчээ. За ажиллаас нь жоохон цаг хумссан бол уучлаарай ихчээ. Баярлалаа. Аймар гоё л бэлэг авчих шиг боллоо. За баярлалаа. За баярлалаа. Ажлынхаа ахыг пранктлаа. Тэг ямар ч манай жолооч нар даатгалаа хийлгээрэй. Жолоочийн хариуцлагын даатгалаа бас хийлгээрэй. Замын хөдөлгөөндөө соёлтой зөв боловсон оролцоорой гэж уриалмаар байна. Бас давхар тээврийн хэрэгслийн даатгалаа бас хийлгээрэй. Залуучууд бас замын хөдөлгөөндөө соёлтой оролцоорой гэж хэлмээр байна. Баярлалаа. Мандал даатгал. Яа. За орой. Энэ хвцэл байгаа үстэй тий. За. Илүү ихийг үзэхийг хүсвэл TV Top-ын YouTube channel-ыг subscribe дараарай. Танд баярлалаа.